Энэ дэлхий дээр зөндөө олон мөрөглөөд байх юм аа. Харин тийм. Жишээлбэл нэг барилга баригдлаа гэхэд дотор нь маш олон төрлийн мөрөглөлтөнгөө тэгээд бүгдээрээ тус тусынхаа ажлыг хийдэг гэж хэлсэн шүү дээ. Хүн үүсгэн цагаас бүтээн байгуулалт хийдэж эхэлсэн цагаас л ер нь мөрөглөлт нэг нэгээрээ гарч ирсэн баха. Ягаад гэх юм бол түүнийг хийдэг мөрөглөлтөд ирэхдэг шүү дээ. Жишээлбэл анх сони өвлөгдөхэд л сэтгүүлч тэгээд хөвлөлийн ажилт их мөрөглөлтөнгөө нэмэгдсэн баха. Энэ мэдчлэл ер нь мөрөглөлт нэг нэгээрээ үүсч гарч ирдэг баха. Харин тийм бах. Зарим бүр хүний амийг авардаг гэж бодохоор л. Хөөе. Чинээр ямар мөрөглөлтэй болох ч аа. Би уг нь сувилагч болдго юм бол гэж бодоод байгаа шьт. Тэгээд дээшээгээ имч олж болдго юм уу хүмүүс амьдгүй л. Тэгвэл ер нь сувилагч юм биш үү? Хөөе, дийл та. Юу дийгээ гэж. Гүй, хоёлаа сувилагч мэрэгжил танилцуулъя л да. Адилхан бодож тийш үү? За тэгвэл хоёлаа явцгаах уу? За тэгье. Аливаа өвчтөнд имч үзлэг хийж, шаардлагатай эмчилгээг бичиж өгдөг. Харин үүний дараах өвчтөнтэй тулж ажиллан эмчилгээгийн тасалдуулалгүй хийлгэж, шаардлагатай асаргаа сувилгаа хийж, өвчтөнтэй 24 цагийн турш хамт байдаг мэрэгчлэгтэн бол мэдээж сувилагч. Тэд ингэж ажиллахдаа сайн сонсогч, сайн сэтгэл зүйчийн үүрэг давхар гүйцэтгэж ажилладаг. Эмчилгээ, асаргаа сувилгаа, сувилагчийн харилцаа хандлага нийлж байж, өвчтөн эрүүл саруулдаг. Тиймээс сувилагч мэрэгчлэгтэй хүмүүс харилцааны өндөр ур чадвартай байх ёстой байдаг. Манай улсын хувьд хамгийн анх 1929 онд сувилагчийн 2 жилийн курс бий болж байсан. Энэ нь одоогийн сувилгын сургууль юм. Манай улсын хувьд зарим мэрэгчлэр сурдаг сургуулиуд цөөхөн байдаг бол харин сувилагчийн мэрэгчлэр сурдаг сургуулиуд олон байд юм бэлээ шүү. Тэдгээрийн нэг болох ангаахын шинжлэх ухааны үндэснийх сургуулийн сувилгын сургууль дээр яг одоо ирсэн байна. Ангаахын чиглэлээр сурах гэж байгаа оюутан анх эгч нар маань бусад мэрэгчлүүдийг бодох юм бол 4-өөс дээш жил сурж явдаг юм элэ. Гэхдээ надад энэ мэтчлэн эргэлзээтэй зүйлс зөндөө олон байгаа учраас өнөөдөр илүү баталгаатай мэдээж авах гэж бодож байна. За, би сувилагч мөнх ойсглын эгчтэй уулзахаар эмнэлэг дээр ирсэн байна. За, гял сана руу чат гэж хэлтгэ. За, селфигээ явуулчна. За, мөнх ойсглыгч хүлээж авах. За, ортой олцгаая. За, өнөөдрийн хичээл бол бид хоол боловсруулах замаар хийдэг сувилгын тусламж үйлчилгээ гэдэг хичээлийг орно тий. За, энэ хичээл дээр бол бид нэр яг үхээр ходоод угаах, за, хаймсараар хооллох, за, мөн бургуугаар бургуудах юм ажилбарууд бол ордог. За, бидний өнөөдрийн хичээл бол хаймсараар хооллох буюу зохиомлоор хооллох хичээл байгаа. За, хэдүүлээ хичээлд оръё тийм ээ. За, хаймсараар хооллоход бид нар юу анхаарах хэвтэй лээ? Яг одоо би ангаахын шинжлэх ухааны их сургуулийн сувилгын сургууль дотор орж ирсэн байна. 2 дугаар курсын оюутан хагч нартай зөвхөн тэтгэв багшийн хаймсараар хооллох гэдэг хичээл сууж байна. Их сонирхолтой хичээл юм шиг байна. За, өнөөдрийн эмчилүүлэгч манд Дулмаа гэдэг эмчилүүлэгч байна. За, Дулмаа бид нэр яасан. Нөгөө өөрөө одоо асаргаа сувилгаа хийж чадахгүй ийм эмчилүүлэгч байгаа учраас хэдүүлээ хаймсараар тавьж яах вэ? Тусламж үйлчилгээ үзүүлээд хоол өгөх хэрэгтэй. Зя хчи би хувцас олчлаа. Аа, за сайн байна уу? Өглөөний мэнд. Оо, за маска зүгүрээ. За хчи та манай үзэгч хүмүүстэд өөрийгөө танилцуулаач. За, сайн бацхан уу? Ванчин сүрэнгийн мөнх байсгалан гэдэг. Ангаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн сувилгын сургуулийг 2020 онд сувилгын бакалавр мэрэгчлэлээр төгссөн. За, Шүсийн Монгол-Японы эмнэлгийн дотор мэдрэлийн дасагт одоогоор 2 дахь жилдээ ажиллаж байна. За, хоёлаа эмчлүүлэгчтэй өөрөө орж өнөөдрийн миний ажилтай танилцъя. Имч хүмүүс бол хамгийн түрүүнд гараа арьтах хэвээр эмнэлгийн байгууллага гэдэг бол маш арын байх хэвээр учраас гараа арьтахна. За, одоо хоёлаа түрүүний багшийн заасан дадлагыг хийж байгаа болов уу? Тийм, одоо хаймсараар хооллох гэдэг дадлага ажил хийх нь. Та яагаад энэ мэрэгчлийг анх сонгохоор болсон бэ? Аха. Энэ мэрэгчлэл нь бол эмнэлгийн байгууллагт маш их хэрэглэл хэрэгцээтэй байгаа нэгдүгээр. Хоёрдугаарт бол хүнтэй маш мэдрэнгүй, сайхан сэтгэлээр тэгж байнга өдөр тутамдаа харилцаж, биеийг нь тэнхрүүлж, нийгэмд маш хэрэгтэй болчраас тэгж сонгосон. Нэгдүгээр курстаа бас дадлах хийдэг байгаа. Тэгээд тэр үедээ бол ерөөдөө бол ихэнх яг суур мэдлэг авсан. Тэгээд тэр үедээ болохоор яг эмнэлэг гэж яг ямар байгууллага байдаг вэ те? Эмнэлэгт байхын тулд ямар ёс суртахуун цай байх ёстой вэ гэх мэтчлэн ер нь бол маш их мэдлэг олсон. Ер нь хамгийн дуртай хичээл нь аль нь вэ? Ямар хичээлүүдийг үзэж байна?
мэдээж хамгийн дуртай нь бол одоо энэ сувилгын ур чадвар гээд яг ур чадвараа ахиулах талаар бол хичээл маш их таалагддаг. Тэгээ хоёрдогт бол харилцааны ур чадвар гэдэг хичээл бас таалагддаг. Өмнөх төсөөл сургалт орж ирсний дараах байдал яг ямар ялгаатай байсан бэ? Ингээд амар амархан санагддаг гэсэн аахгүй юу? Ингээл зүгээр ингээл хүмүүсийн ингээл тариал тэгээл янз янз юм хийгээл болгох гэж бодсон чинь яг инглиш дээр болохоор ингээ яг жинхэнэ хүнтэй харьцаар яг нэг тийм хэцүү байгааг нь харахаар бас хурдан тэгж тусламжийг үзүүлэх юмсан гэдэг бодол хамгийн их төрсөн. Ирээдүйн зорилгоосоо бидэнтэй хуваалцах болох уу? Одоо ингээ дөрөвдүгээр курсээ төгсөн. Ингэснийхаа дараа бол мэдээж мэрэгчлэрээ ажиллаад тэгээд энэ мэрэгчлэгийг өшөө дээшлүүлж суралцах чиглэл бодолтой байгаа. Тэгээд мэдээж энэ мэрэгчлэрээ өвшөө тийм Монгол улстай ингээд өөрхөө нэрийг цараа талсан сайн сувилагч болно л гэж бодож байна. Сувилагч гэсэн мэрэгчлээс сонгогч байгаа хүүхдүүд мэдээж байгаа. Тэгээд та дүүгээр та зөвлөгөө гэж ингэж бодоо тэр хүүхдүүдэд өөрхөө зүгээс зөвлөгөөвөл эмнэлгийн ажилтан болох гэдэг бол тийм амархан зүйл биш. Тийм учраас эртнээ сэтгэл санаагаа бэлдээд хэцүү юм тулгарсан ч гэсэн тэрийг яг хурдан давж гараад хичээлээсээ хийгэрээ. Танд амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. За одоо дадлагаа эхлэе. За. Инхийн тулд бол өвчтөнтэйгээ ярилцсан. Эхлээд ямар зөөр байгаа вэ гэдэг нь асууж агаад одоо ингээд үйлчлэх эхлэх гэж байна гэдэг хэлэх хэвээр. За одоо болохоор хоёлаа сая заасан хамсраар холхыг хийнэ. За сайхан амарсан уу? Өглөөний мэнд. Өнөөдөр ээлжний сувлагч мөнх эслэн миний бие. За тэмүүлэн бид хоёр өнөөдөр танд сувилгын тусламж үйлчлэгээ үзүүлнэ. Сайн байна уу? За та нойрон дээр хэр хонсон бэ? Зовөр байна уу? Гайгүй юу? Гайгүй. За одоо хоёлаа ами үзүүлэлтэд хэмжээ. 36.4 гэж. За. Пульсийг нөтсчих хоёлаа. Гаралтын үзүүлэлт тань. Даралт нь хэв юм байна. За сатурац нь 97, пульс нь 74, амин үзүүлэлт нь доктортай дайггүй ба шүү да. Эгчээ. Та ер нь өглөө яг юу хийж эхэлдэг вэ? Ажлаа. За өглөө орж ирээд бид тэгэд богд мэдчилгээ хийгээд за тэгээд эмчлүүлэгчтэйгээ танилцаад одоо жишээ нь эмчлүүлэгч амин үзүүлэлтийг үзээд за тэгээд үүний дараа эмчлүүлэгчтэйгээ эмчилгээ хийгээд нэг өдрийн ажил маань ингэж эхэлдэг байгаа. Аа. Амин үзүүлэлтийн хэмжсэн юм чинь одоо хоёлаа эмчлүүлэгчтэйгээ эмчилгээ хийж эхэлье. Та тасгаас гадна өөр хаана ажилладаг вэ? Яг юу хийдэг вэ? А хүн болгонд сувилгын тусламж, цогц тусламж үйлчилгээ үзүүлж ажилладаг. Эмчлүүлэгч одоо access card гэсэн системд байгаа. А тэндээ амь үзүүлэлтэд шивж оруулаад, эмчлэгээ шивээд, биеийн байдлыг үнэлээд системд оруулаад тэгээд явдаг аа. Тасгаас гадна өөр хаана ажилладаг вэ? Одоо тухайн эмчлүүлэгчийг одоо ямар эмчэд үзүүлэх шаардлагатай байгаа. А тэрнийхэн дагуу одоо нэрийн мэрэгчлийн эмчэд үзүүлж нарийн мэрэгчлийн шинжилгээ оншлогыг нь бас өдөр тутамдаа авч явдаг байгаа. Та энэ дээр одоо юу тэмдэглэж байгаа вэ? За энэ болохоор бол одоо амийн үзүүлэлтийн хянаж байгаа. За нэгдүгээр амийн үзүүлэлтийн хянаа тухайн хүний үнэлнэ гэсэн үг. За тэгээ шинээр хэвтэж байгаа хүн бивэл одоо орж ирэнгүүт нь би юм байна. Сувилгын таван шатлын дагуу одоо үнэлээд, оншлоо, төлөвлөөд, хэрэгжүүлээд, дүгнээд тухайн хүндээ оншоо тавиад тэгээд оншныхоо дагуу асаргаа сувилгаа эмчилгээгээ төлөвлөөд тэгээд хэрэгжүүлээд дүгнээд явдаг байгаа. Та ингэж ажиллаж байхдаа аюулгүй байдал талаас яг юуг анхаарч ажиллах хэрэгтэй гэдэг вэ? Хамгийн чухал нь бол одоо тухайн хүний эмчилгээнд дээр илүү анхаарах хэрэгтэй. Одоо андуурагдах эрсдлээс урьдчилан сэргийлэх тухайн хүний хоёр нэр байх юм бол одоо овог нэрийн солих гэх мэтлэн аливаа эрсдлээс бол урьдчилан сэргийлж ажиллах нь маш чухал байдаг. Өвчтөнд ямар нэгэн асуудал гарлаа гэхэд яг ямар арга хэмжээ авдаг вэ? Манай эмчлэх хувьд бол эмчлэгч ямар нэгэн тусламж үйлчлэгээ шаардлагатай бол энэ nursing call гэд сувилагч дууд хонхоо дараад тэгээ бид нэр тэгээд энэ дараа ирээд шаардлагатай тусламж үйлчлэгийг үзүүлдэг аа. Одоо дараагийн эмчилгээ одоо хоёлаа яаж хийх вэ? За хоёлаа дараагийн эмчилгээг одоо сувилгын постн дээр очоод тэргэнцрээ бэлтээд эмчлүүлэгч хам тариаг бүгдийн өрөө өрөөгөр нь бэлтээд тэгээ бэлтгэж гарч ирээд хоёлаа эмчлүүлэгч хам тариаг за Да.
Багш энэ ч яг ямар хичээл орж байгаа юм бэ? За энд бол энэ өрөөнд одоо тарилгын хичээл орж байна. Багш хичээл ороод оюутнуудтай ерөнхийдөө цаагаад гартаа ажилбар хийгээд үзүүлэх гэж байгаа гэсэн байна шүү дээ. Тэгээ оюутнууд нь багшийнхаа заасан хичээлийг зөөрэйгээд хийж үзнэ гэсэн. Тэгэхээр чин одоо тарилгын хичээл орж байгаа юм чин тарилга хийдэг бит өгдөг гэсэн үг байдаг. Яг одоо ямар тарилга хийхээс шалтгаалаад тэр зориулагдсан юм бийтүүд бол байгаа. Арсын дотор тарилга гэхээр одоо тий нэмгийн арс байх жишээний булчин тарилга гэхэл одоо гойны булчин, үзэг булчин тий за гарны мөрний булчин гих мэтлэнгэр юм бийтүүдийг болгож идэг. За судас тарилга гэхээр зориулалтын тэр хиймэл цусыг бид нар ашиглаад ингэ судас тарилга болгох юм явуулдаг гэсэн байна шүү дээ. Энэ сургууль дотор яг зөндөө олон юм дадлагын бийтүүд харагдаж байна л да. Ягаад цовлгын анги оюутнуудад энэ дадлагуудыг ингэж чухалчилж өгд юм бол мэдлэг чадвар хандлагыг бол тодорхой хэмжээнд л хичээлүүдээр олж авдаг. Ингээд энэ болгоны хичээл болгоноороо олж аваад төлөвшөөд тий ингээд амьдрал дээр үржүүлээд үгээр эмнэлэг дээр очиад одоо үзүүлж байгаа тусламж үйлчилгээгээ яг одоо хүндээ чиглэсэн ийм зөвлөн байдлаар хүргэж чин сэтгэлээсээ хүндээ үзүүлж чадцгаа гэсэн байх юм шиг. Төгөл мэдээж дадлах хийхин тулд хичээлүүдээ үзэж судалчаа дадлах хийдэг баг. Тэгэхээр яг сувилгын анги оюутнууд ямар ямар хичээлүүдийг үздэг юм бол олон хичээлүүдийг үздэг байгаа. За эхлээд сувилгын анги бол одоо мэрэгжил бол 2 янзын. За 3 жилийн дипломын анги, 4 жилийн бакалаврын анги гэсэн ийм 2 чиглэлээр суралцдаг. За дипломын анги бол 1-р курстээ шууд энэ сувилгын ур чадвар, сувилгын үндэс гэдэг үндсэн одоо хичээлүүдээ бол одоо судлаа явдаг. За бакалаврын анги бол та нар сая 2-р курсыг харсан шүү дээ. За тэд нар бол гэж энэ жилээс суралцаад явж байгаа. За 1-2 дугаар семестрт хоёуланд нь хуваагаад үздэг. За бидний гол одоо барьдаг юм гарын авлага тий сурах бичгийг бол бид нар эндээ хэрэгжүүлдэг гэсэн үг байна шүү дээ. Яг оюутнуудаа чиглэсэн энэ сувилгын тусламж үйлчилгээг энэ номноос уншиж мэднэ, мэдлэгээ олж авна. За энэ дээрээ олж авсан мэдлэг дээрээ тулгуурлаад бид нар тий сувилгын оюутны чадварын хөтөч гэсэн энэ хөтөч дээрээ оюутнууд маань өөрсдөө тэмдэглэгээ хийгээд явдаг. За одоо энэ дадлыг байна шүү дээ тий оюутан маань дор хаяж 5 удаа хийж гүйцэтгэж юу энэ дадлыг олж авдаг байх нь. Тхийн тулд өөрийгөө 4 удаа унална. Цувилгын чиглэлээр одоо 4 жилийн хугацаанд сурч төгсд юм байна шүү дээ бакалавра. Тэгэхээр сурч төгсөөд яг энэ чиглэлээр л зөвхөн ажиллаж явах боломжтой юу эсвэл дээшээгээ твшээд сурах боломжтой? Твшээд сурах боломжтой. За мэрэгжлийн одоо тийм мэрэгжлийн зэргийн хувьд бол одоо хагалгааны мэс заслын сувлагч, эрчим тэмцлэгийн сувлагч, яралтын сувлагч, хүүхдийн сувлагч гих мэтлэнгэр өсөөд явах боломжтой. Одоо бакалаврын зэрэгтэй болоод сувлах уу одоо сураад төгсөж байгаа хүмүүс маань яг ямар ямар ур чадвартай болоод төгсд юм бол ур чадварын хувьд бол одоо гартаа ажилбарыг яг хийж гүйцэтгдэг тий. За дээрэс нь юу вэ гэхээр нөгөө төрүүн бид нэр үзээдсэн хоол боловсруулах гэдэг. Одоо энэ тарилга байгаа тийм тий. Тарилгыг яаж хийх юм? Мэрэгжлийн хичээлүүд маань арай нарийсаж орж ирдэг гэсэн байна шүү дээ. Тэгээ энүүгээрээ олж авах мэдлэг чадвар хандлагыг бүрэн дүрэн эзэмшээд тий төлөвшөөд гэж гарсныхаа дараа эмнэлэг дээр очиж болов ажиллах өрөн боломжтой эрхэн нээгдэж байгаа. А гэхдээ ингэж эрхээ авахын тулд лицензийн шалгалт өгдөг байна. Шалгалтад авсныхаа дараагаар ажилтаа ажилтай болно гэсэн байна шүү. Бүрэн амжилт хэрхэн авна гэсэн байна шүү. За тэгэхээр мэдээж энэ мэрэгжлийг сонгох гээд бэлтж байгаа хүмүүст яг ямар хичээлдээ төлхөө сайн байх уу? Эсэлтийн ерхий шалгалтаа яг ямар хичээлээр өгдөг? Ерөөсөө хийм, биологи гэсэн үндсэн ийм хоёр хичээлээр бол бэлддэг. За яг эсэлтийн ерхий шалгалтаа энүүр бэлдээд өгсөн цагт 400-аас дээш оноо авсан бол та совилогч мэрэгжилт нэг одоо мэрэгжлийг сонгож суралцах бүрэн боломжтой. За тэгвэл иймэрхүү хичээлүүдээр бэлтгэгддэг юм байна. За тэгвэл энэ мэрэгжлийг сонгох гэж байгаа хүмүүстэд та өөрөө зүгээс зөвлөгөө өгвөл ангаахын оюутан байна гэдэг бол маш их одоо тэсвэр төвчээр хатуужил тий. За дээрэс нь маш их одоо сурах бичиг ном сурах бичигтэйгээ танилцах, унших, суух ийм цаг зарцуулах ажил бол нилээдгүй шаардагддаг. Тэгэхээр эндээ бол нилээд бэлтгэгдэж орж ирэх хэрэгтэй. За тань маш их баярлалаа. За Ану их л олон анги танхимаар орж оюутнуудны практик хичээлтэй танилцж байна. Уг нь тэмүүлэн сургууль дээр нь ирсэн бол илүү сонирхолтой байх бас юм болов уу? Гэхдээ тэмүүлэн сувилагч эгчтэй туслаад завгүй нэг өдрийг өнгөрүүлж яваа штэ. Сувилагч хүний ажил өргөдөө танилцж байгаа болохоор бүхэл зүйлийг сонирхан харж танилцж яваа баха. За таны ажил өглөө хэдэд эхлэх хэдэд дуусдаг вэ? За миний ажил болохоор өглөө 8:00-оос эхлээд 16:20 дуусдаг. Өглөө 8 цаг гэхэд ажлын байрн дээр бэлэн байгаад 8:16 ээлжээр ажилладаг байгаа. За нэг өдөр яваад нэг орой шөнийн цагаар ажилладаг. Та яагаад энэ мэрэгжлийг сонгосон бэ?
Яагаад гэвэл багасаа л эмч эмнэлгийн мэрэгчлэлтэн болохыг хүсэж мөрөөдөж ирсэн. Одоо эмч тухайн хүний үзэл үзлэг онцлогоо бичээд тухайн хүний эмчилдэг олоо сувлэгч одоо тухайн хүний гардан одоо эмчилгээ сувлгааг нь үзүүлж тэр хүнтэй хамгийн ойр байдаг хүн бол сувлэгч болохоор сувлэгч мэрэгчлэлийг сонгосон. Тэгээд сувлэгч мэрэгчлэлээр бол айгүй их бахархдаг. Одоо яагаад гэвэл одоо эмнэлэгт хэвтэх хаалгаар орж ирэх фейс нь ахуулаад гарах хүртэл нь одоо тэр хүнтэй ингээд хамгийн ойр дотн байдаг туслагч нь, сувлэгч нь, одоо зөвлөгч нь тий бүх юмд нь одоо хамгийн ойр байдаг учраас одоо сувлэгч мэрэгчлэлийг сонгосон. Одоо сувлэгчний гол багаж хэрэгсэл нь яг юу гэдэг юм бэ? Дарагцны аппарат, чагнуур, пульс оксиметр, халууны шил. За тэгээд дараад нь болохоор одоо нөгөө эмчилгээ сувлгаа хийхэд одоо тэргэнцэр маань хамгийн чухал багаж хэрэгсэл болж өгдөг дөө. Ямар сургууль сурсан бэ? Ямар шалгалт өгөөд ажилласан бэ? За анагаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийн сувлэгийн сургууль одоо элсэн орсон. Хамгийн түрүүнд монгол хэлний шалгалт бүгдээр өгдөг болсон шүү дээ. Тэгээ монгол хэлний шалгалт өгөөд хин биологийн шалгалт өгөөд за тэгээд оноогоор чагсаа тэгээд элсэтийнхээ хоёр хүн шалгалтаар сургууль аваад орж ирдэг байгаа. За хоёлоо өглөөнөөс шинж орж ирээд одоо хоёр цаг болсон учраас хоёлоо маска сольчих. За. Хаашаа явах вэ? За хоёлоо энэ шар уут руу хаячараа. Та ажлын байран дээр гараад их гоё мэдрэмж төрүүлсэн баг та. Хамгийн дөрөнд одоо ажлын байран дээр гарахад одоо Монголын номер 1 ин том эмнэлэгт орж ирээд ажил амьдрал хангараа хэлжсэн та мэдээж баяртай. Хамгийн дөрөнд одоо анагаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийн доктор, профессоруд тэ одоо ингээд нэг баг хамт олон болоод хүмүүстэй сувлахын тусламж үйлчлэгээ үзүүлэхсэн та бол хамт олноор айгүй их бахархж ирсэн. За одоо хоёлаа маска зүгэд одоо эмчлүүлэгчийнхээ өрөө рүү ороод эмчилгээгээ эхлэе дөхгүй. Аа за. За 70-д нь хувь хүний зам чанар гэж. Яадгүй гэхээр бас зарим хүн ууртай байдаг. Зарим хүн 50 байдаг гэсэн асуудал байна. Тэгэхээр тэр хүний зам чанар нь ямар байна гэж асуух гэж байна. Сайн сайн байна уу? Энэ манай дээр одоо ингээд нануу гэдэг хөтлөгч охин. Манай мэрэгчлээ танилцаад хичээлд ингэ сууж үзэж байгаа юм. Тэгэхээр таны хичээл дээр танилцуулъя. Сайн бай цан уу? Сайн байна уу? Багшаа сая ямар хичээл зааж ирсэн бэ? За багш нь болохоор сая сувилгааны үйл ажиллагаа гэдэг хичээлэг ерөнхийдөө орж байгаа. Багш одоо яг сувилгын чиглэлээр 4 жилийн хугацаанд сурж алдаг гэд хэлсэн штэ бакалавртаа. Тэгэд үүнээс цаашаага яг суралцаж явах боломжтой юу? Бүрэн боломжтой. Яг тэгэхээр ерөнхийдөө сувилахуу гэдэг маань болохоор магистр, доктор тэгээд цаашлбал дид профессор, профессор цолуудаар ингэж явах бүрэн боломжтой. Боловсролынхаа хувьд болохоор бакалавра төгсчөөд дахиад магистрт одоо 2 жилээр суралцаад судалгаагаа хийгээд за мастер цалиг авч болж гээд за магистрээ хамгаалчаад бас дахиад докторт суралцаад докторийн боловсролыг эзэмших бүрэн боломжтой гэсэн үг. Төсчөөд ажлын байран дээр гарна. Тэгэхээр ажлын байрны эрэлт хэрэгцээ хэрэг байдаг. Дэлхийд бол сувилагч мэрэгжил татагдталтай байна. Тэгэхээр хамгийн сүүлийн судалгаагаар ерөөсөө дэлхийд хэрэгцээтэй мэрэгжлийн эхний 10 талаар энэ сувилагч гэдэг мэрэгжил орсон байна да. Тэгэхээр Монгол улсад бол яг ус нийтдээ одоо 13,000 гаруй сувилагчуд ажиллаж байгаа. Гэхдээ яг нэг эмчэд 2-3 сувилагч байхаар бэлдэх юм шаардлага тулгараад байна. Тэгэхээр одоо бидэрт бол цаашаа даруй одоо 20,000, 30,000 сувилагч бол хэрэгтэй гэсэн үг Монголд. Сувилгын чиглэлээрээ сурахлаар яг дан ганц нэг голчлох зүйлийг бариад явдггүй эсвэл олон талт өөр өөр чиглэлийн сувилагч нарыг бэлтгэдэг үү? Сувилгын сургуульд ингээд сурлаа гэж бодох юм бол манайх бол одоо сувилгын дипломын болон бакалаврын гэсэн хоёр ангитай. За дипломын анги нь бол 3 жилээр төгсдөг байгаа. Бакалаврын анги нь болохоор 4 жилээр төгсдөг байна. Төгсний дараагаар 3-аас 6 сар төгслийн дараах сургалтанд хамрагдчихад мислийн сувилагчаар за тэгээд гимтлийн сувилагч юуны чих амар холын сувилагч гэдэг ингээд нарийнсаа явдаг. Эрэлт хэрэгцээтэй мэрэгжил юм чинь хүүхдүүдийг сурах гад улсаас ямар нэгэн төлбөр мөнгөний ч юм уу хөнгөлт урамшуул эсвэл хөтөлбөр хэрэгжүүлдэг үү? Монгол улсын засгийн газраас бол тодорхой хэмжээгээр сувлэгч мэрэгжилттэй хүмүүсийн тоог одоо нэмэгдүүлэх одоо зорилгоор бол тэтгэлэгт хөтөлбөрийг бол хэрэгжүүлдэг байна. Энэ нь болохоор яадаг вэ гэхээр яг сурж байгаа хүүхдүүд маань яг сурлагынхаа гол чанаагаар энэ тэтгэлэгт хамрагддаг аа да. Голчтөн нь 3-аас дээшээ авах юм бол 100% төлбөргүй сургадаг байгаа. Засгийн газар мөнгө төлдөг байгаа. За 2.5-аас 3-ийн хооронд голчтөнтэй бол 70% төлдөг аа. Тэгвэл 2.5-аас доош халаад ирэх юм бол мэдээж хэрэг бас нөгөө тэтгэлийн хэмжээ бол өөр аа да. Тэгэхээр энэ маань бол
маш их юу боломж болцоо гэсэн үг л дээ тий. За тэгэхээр хичээл сурах гэж ирсэн байгаа тий. Одоо бүгд нэг хичээлээ үргэлжлүүлээд дарах учраас за ийш очиж суучих та. За. Сувлагч онцгой мэрэгжил учраас засгийн газрын үйл ажиллагааны 2020-2024 оны хөтөлбөрт төрийн өмчийн дээд боловсролын сургалтын байгууллагад сувлагч мэрэгжлийн суралцагчдад сургалгын амжилттай нь уялдуулан 100 хүртэлх хувийн тэтгэлэг олгоно гэж заасан байна. Бүр тодруулбал эсэлтийн ерөнхий шалгалтын оноочин 501-ээс дээш бол тухайн хичээлийн жилийн эхний уйлралд 100% тэтгэлэгтэй суралцах боломжтой. Харин дараагийн уйлралаас эхлэн олч дүнгээс хамааран тэтгэлгийн хэмжээ өөрчлөгдөх юм. Тэшээ юу? За, өглөөний минь зөвөрөө нугайгүй юу? За, энэ хүндөр болохоор за өнөөдөр имчилгээ нь болохоор стронжер гээд одоо илгээний үйл ажиллагаа дэмжиж хамгаалах тариа явж гин. За, тэтсэнөө гээд зус тогтоох тариа явж гин. За, энэ болохоор хоёр ширхэр нэг ухтаа. А, та хоёр ширхэр одоо өдрийн 3-аар уух нь шүү та. За. За, одоо хоёлаа бэлэг өмсөд гээд имчилүүлэх гэж хаа. А, одоо имчилгээг нь залах. Та анх яг энэ мэдрэлээ сонгоё гэж явахдаа хинтээ ярьж исэн бэ? Гэр бүлэрээ зөвлөж гэсэн. Аха. Мэдээж өөрийнхөө хүсэл сонирхлоор. За тэгээд аав ээжтэйгээ зөвлөлтөд тэгээд хүмэрэгчлэл сонгосон. Хүмүүсийн эрүүлэн хийн төлөө цаг нар гоотшин гүйцэтгэж тухайн хүний одоо хамгийн чухал зүйл нь одоо эдгрээд гарч байгаа эмчлүүлэгчийн энэ дээр одоо хөглөгдөж ажиллаа хийдэг учраас энэ мэрэгчлэр бол бахархдаг. За энэ хүмүүс маань болохоор уян зүйтэй байгаа. Цагийн имчилгээ явдаг учраас уян зүйтэй. За энэ болохоор уян зүй тавьсан. Одоо энэ уян зүй нь болохоор кепарент таг гэж яддаг. За энэ тагаа олсохоор хойлоо ариутгаад одоо ингээ тариагаа хийчихнэ гэсэн үг. За энэ имчилгээ нь болохоор одоо тархины цусан ангамж сайжруулах тархины тэжээлэх зорилгоор танд имчилгээг нь хийлээ шүү. За. За хатглаа шүү. За судсаа шалглаа. Цус орж ирж байна. Асууц нь бол бүгдлэрэггүй уян зөв хийв юм байна гэж үзээд имчилгээг нь хийлээ. Аа. Солигч мэрэгчлээс имч мэрэгчлөө хөрөх боломжтой юу? Ер нь яг өөр мэрэгчлүүд рүү хөрөх боломж байгаа юу? За өөрийнхөө хүсэл сонирхлын дагуу ямар ч мэрэгчлэл одоо имч имлэг мэрэгчлэл рүү хөрвөн ажиллах боломж байдаг. Шандармаар үе байдгүй. Шандрах үе бишгүй олон. Гэхдээ хүсэл сонирхол одоо өөрийнхөө мөрөөдлийн төлөө шантаршгүй зүтгэх хэрэгтэй. Одоо бид нэр өөрсдөө зүтгэж ижил тэр амжилтанд Та солигч мэрэгчлийг сонгосноор танд даваа тал юу гарч ирж байна? Аа. Мэдээж нэгдүгээрт одоо хүн хүнтэйгээ харилцдаг мэрэгчлэлтэй. Тийм учраас харилцан хандлага. За тэгээд ёс зүй хамгийн түрүүнд бол харилцан хандлага. Хаас л эхлэн дээ. Ирээдүйд солигч мэрэгчлийг сонгодг юм уу гэж бодож байгаа байхгүй юу? Надад зөвлөмж өгөөч. Хүний амь нас хариуцж ажилладаг учраас хамгийн хариуцлагатай одоо чухал мэрэгчлийн нэг. Тийм учраас одоо сонголтоо зөв хийх хэрэгтэй. Аа. За сэтгэл зүйгээ бэлдэн гэж яг юу хэлж байгаа нь бол яг яаж бэлддэг юм бэ? Сэтгэл зүй гэдэг бол одоо ямар ч хүнийг одоо айдас бэрхшээлийг таван тул одоо эмнэлгийн орчинд одоо ямар ч хүнтэй ажиллах одоо тийм сэтгэл зүйн хувьд бол өөрийгөө бүрэн бэлтгэх хэрэгтэй. Одоо хоёлаа энэ хүн дээр эмчилгээ хийсэн чинь дараагийнхаа өрөөнд ороод эмчилгээг нь. За. Одоо их завсарлан болж энэ хичээлээ татаад сууж байгаа Сүлгүн ангийн Ойдах ихтэн нартай таарлаа. Тэгэд би дөнгөж сая чахлан төгсөгчтэй танилцаад сууж байна. Та одоо хэддгээр курс хийлээ? Би одоо 3 дугаар курс. Тийм дипломын анги, бакалаврын анги гэж байдаг болохоор одоо 3 та дипломын курс болохоор одоо энэ жил төгснө. Та яагаад энэ мэрэгчлийг анх сонгохоор болсон бэ? Сүлгүч гэдэг бол угаасаа одоо тийм хүн болгоно л мэддэг ариухан, цагаахан, хүн эмчилдэг тийм гоё мэрэгжил болохоор ер нь багасаал мөрөөдөж энд сургуульд орсон. Хамгийн анхны дадлаг хийсэн сэтгэлээсээ хуваалцсан бол ер нь аягүй сандарна. Тэ тэгээ сандраад ер нь айн. За одоо энэ хүнтэй ингэж харьцуул яах бол гэх мэтчлэн. Тэгээд ер нь ахмад тастай хүмүүсээс аягүй их тийм урам зориг авдаг. Нөгөө ахмад тастай хүмүүс чинь цагаан халаттай л имч гэж боддог тий. Бид нэрийг ерөөсөө тийм дадлагын уйтан гэхгүйгээр гоё харьцдаг. Мэдээж сулэгч гэдэг мэрэгчл тань таалагдчих учраас та сонгосон баг. Тэгэд энэ мэрэгчлээс хамгийн их таалагддаг зүйл энэ мэрэгчлээс хамгийн таалагддаг зүйл гэдэг юм бол одоо тухайн өвчтөнөө эдгийгээд гарах
нөгөө хүн айгүй баяртай энийгээд гарна. А тэгээ хүмүүс тэр болгоно их тийм сөвлөгч мэрэгчлийг оошоодгүй те. А эмчэл бүх зүйлийг хийдэг гэж боддог байлгүй. А сөвлөгч мэрэгжил маань болохоор хамгийн сайхан одоо бүх зүйлийг өөрийнхөө гараар те. А бүгдэнд нь одоо яг идэгрэх тийм эмчилгээг бол сөвлөгч хүн хийдэг. Одоо яг сувлэгч болох хүсэж байгаа хүмүүсд мэдээж байгаа. Тэгэхээр тэдгээр хүмүүс яг таны батлаар юунд анхаарч эхлэх хэрэгтэй юм бол 10 жилээсээ ерөөхдөө хим биологиор их хичээлдэж эхэлдэг. За тэгээ яг сувлэгч болох хүн болохоор одоо тийм зөөлөн ээлдэг ааштай одоо уян алархай байдал, ер нь эмх цэгттэй байдал айгуу чухал. За та тэгвэл одоо цаашдынхаа ирээдүйн зорилгоос бидэнтэй уулзах болох уу? Ирээдүйн зорилго гэх юм бол миний хувьд бол аюу том зорилго тавьсан байгаа. Цувлэгч мэрэгчлэр 3 жилээр дипломын ангаар сураад 4 жилд нь ажиллаж байх явцдаа тий мэрэгчлээ дээшлүүлээд явах боломжтой байдаг. А танд маш их баярлалаа, амжилт хүсье. Баярлалаа. Чи өнөөдөр өөрийгөө сонгох байгаа мэрэгчлийн талаар сайн мэдж байгаа ч чадсан уу? Мэдлгүй яадаг юм бэ? Бүр миний сонгох байгаа мэрэгчлэл болохоор бүр дуртай байлаа. Үнээрээ би яг 5 жил сураад төгсчд юм ах гэсэн чинь 4, 3 гээд олон янзаар суралцдаг юм л шүү дээ. Миний бодлоор яг ийм мэрэгчлийг тусч хүний төлөө гэсэн сэтгэлтэй байж ижил энэ мэрэгчлийг хийх юм шиг санагдсан. Чи тэгээд сайхан сэтгэлгүй юм уу? Үгүй гүлдээ. Би чинь ууган сайхан сэтгэлтэй шүү дээ. Үгүй гэхдээ сайхан сэтгэлтэй байж ижил энэ мэрэгчлийг хийх юм болов уу? А эсвэл энэ мэрэгчлийг сонгочоод явж байхдаа л сайхан сэтгэлтэй болчихд юм болов уу? Тэгэж энэ мэрэгчлийн онцлог нь сайхан сэтгэл, хүн сайхан гэх байхгүй юу? Чи өвчтэй хэвчтэйсэн чинь надад муу хаандаад, над руу уурлаад байв л их ийгүү санагдах байхаа. Харин тийм, надад ч гэсэн тэгж санагдах байх. Өө, нэвтрүүлгийн цаг дуусчихлаа. Хойлоо нэвтрүүлгээ дуусгахгүй. За тэгье. Дараагийн дугаараар мэдхийг хүссэн мэрэгжил байвал миний сонгосон мэрэгжил Facebook-д заавал хэлгээгээрэй. Дараагийн нэвтрүүлгээр уулзтлаа. Төр, баярлалаа.